Монголын хөдөлгөөнд Библийн сургуулийн сургалтыг 2011 оны 1-р сараас Галил Монгол Сургааны хамгаалалт болсон. Христчин чадварлаг залуу удирдагчдыг бэлтгэж 7 хоногийн сургалт хийсэн. Галил Монгол Сургааны ахмадууд болон залуучууд Ээлжид намын сургалтаа хийжээ. АГП хөдөлгөөний шугамар ирсэн Монгол хүүхдүүдийн хагалгаа амжилттай болсон. Bible Expo 2019 өдөртэй Библийн үзүүлэлт нээсэн. Солонгос орон даяар зохиогддог High Soul наадмын нэг болох Санвитны баяр болж байна. Эдгээр 10 дугаар сарын мэдээллүүдийг тавьсан сонсогч байна. Монголын хөдөлгөөнд Библийн сургуулийн сургалтыг 2011 оны 1-р сараас Галил Монгол Сургаан дээр зохион байгуулахаар боллоо. Монголын үйлчлэг удирдлага зүйн төвийн дэргэдэс хөдөлгөөнд Библийн сургууль нь 2002 оны 2-р сард нутгийн удирдагчдыг нутагтан бэлтгэн хөгжүүлэх гол зорилготойгоор анх байгуулагджээ. Энэ төвөөс бэлтгэгдсэн багш нараас бүрдсэн баг нь Монголын өнцөг болон бүрд байгуулагдсан нутгийн чуулган руу богино хугацаагаар илгээж ажиллах бөгөөд чуулганы анхлагч удирдагч нарт сэсэмжилсэн Библийн болон теологийн хэлбэрийн дагуу сургалт бэлтгэхэд гол анхаарлаа хандуулсан байна. Хөдөлгөөнд Библийн сургуулийн захирал пастор Николасыг Япон явах замтан бид баярын цуглаан дээрээ урьж мөн Солонгос улсад зохион байгуулж байгаа сургуулийн талаар тодорхойлжээ. Хөдөлгөөнд Библийн сургууль нь 2002 онд байгуулагдсан байна. Гол зорилго нь болохоор Улаанбаатар хотод Библийн сургууль ирж суралцах боломжгүй хөдөө орон нутгийн удирдагчид зориулж анхийлсан. Үүнээс хойш 8 жилийн хугацаанд бид Харанга, Баянгор, Бүгсгэл, Донгоо, Үүнгоо, Хов гэсэн аймагуудад 8 жилийн хугацаанд хийгээд 120 гаруй удирдагчдыг төрүүлэн гаргаж бэлтгэсэн байгаа. 2 жилийн сургалттай Библийн сургууль байгаа. Мөн 2008 оноос бид нар Солонгосын Сеул хотод байгаа сургааны итгэгч удирдагчнаас зориулж 2 жилийн програм хийсэн. Манай хамгийн анхны төгсөлт нь 2010 оны 5 сард Сеул хотод 7 хүн хийсэн. Цаашдаа бид нар Сеул хотын удирдагч болон итгэгчнээс зориулж хийж байгаа сургалтаа үргэлжлүүлээд 2011 оны 1 сараас тэгээд Галил Монгол Сургааны байрандаас хийхэд төлөвлөж байгаа. Тэгээд тэр та бүхэн бас Библийн талаар улам илүү гүнзгий мэдлэгийг авч илүү өөрсдөө сүнсээр болон итгэхээр өсгөхийг бол бас манай сургуульд олж боломжтой нэгж байна. Пастор мөнх эрдэнэ Монгол байгаа сүм цуглаанууд болон эзэн Монгол улсын дээр ямар гайхамшигтай ажлуудыг хийж байгаа тухай сонирхолтой ярьцлага гэрчлэлүүдийг хийж мөн итгэгчдийн асуусан асуултанд хариулсан юм. Христчин чадварлаг залуу удирдагчдыг бэлтгэх 8-7 хоногийн сургалт эхэллээ. Галил Монгол Сургааны сургалтын албанаас доктор Максвеллийн 1 сая удирдагчийн мандат нэмээд залуу ахлагч удирдагч нартаа удирдлагын сургалтыг зохион байгуулж эхэллээ. Энэ сургалтанд удирдагчийн алсын хараа, төлөвшөлт, зан харьцаа гэсэн сэдвүүдийг заахаас гадна практик хичээлүүдийг оруулснараа бусад сургалтуудаас хариуцлагатай юм байна. Өнгөрсөн 7 хоног 10 сарын 12-ны өдрөөсөө манай Галил Монгол Сургааны ахлагч нар залуу гэдэг нь Барнабын үйлчлэл ахлагчдын баг манай тацуулаа. Сая мандат өгдөг чинь удирдлагын хичээлийг хамтдаа судлаад судалж байгаа. Тэрээр цааш нь Христийг бий өргөжих тусам жинхэнэ христчин удирдагч нарын хэрэгцээ гарч ирдэг. Ялангуяа энэ сургалт нь Галил Монгол Сургааны цаашдын өсөлт, үйлчлэл болон эзний хаанчлалын төлөө үйлчлэхэд түлхэц болж өгнө гэж хэллээ. Галил Сургааны ахмадууд болон залуучууд намрын ээлжил цугларалтаа Явидо цуглааны залбирлын өргөөн зохион байгууллаа. Галил Монгол Сургааны ахмадын үйлчлэл нь 2010 оноос эхлэн ахмадын нөхөрлөгийг зохион байгуулж эхэлсэн юм. Намрын налгар өдөр Явидо сүмийн залбирлын ууланд тэд 3 дахь удаагийнхаа нөхөрлөлөө зохион байгууллаа. Цуглаалтанд нийт 15 хүн цугларч эзний хамтдаа магтан мөн улс орныхоо төлөө болон гэр бүлийнхээ төлөө хамтдаа залбирлаа. Энэ удаагийн нөхөрлөөр бид өөрсдийн махан биеийн хүслийг үл харгалзсан эзний өмнө гимшиж даруй байдлаар залбирцгаас нь өмнөх тулгуурлуудаас ялгаатай байгаагаа ахмадын үйлчлэлийн ахлагч Баасны онцлон хэлж байна. Мөн Галил Монгол Сургааны 80% эзэлдэг залуучуудын уулзалт цугларалт энэ залбирлын ууланд болж өнгөрлөө.
2008 оноос эхэлсэн залуучуудын уулзалт сугларалт нь Христ доторх нөхөрлөө батжуулах түүний тухай илүү ихийг мэдэх зорилгоор зохион байгуулагдаж ирсэн билээ. Энэ удаагийн 8 дахь уулзалт сугларалт нь бид Христийн нэгэн бие гэдэгтэйгээр явууллаа. Хэдий оройтож эхэлсэн ч нийт 50 гаруй Христ итгэдэг мөн Христийг мэдхийг хүссэн залуучууд суулгарлаа. Залуучуудын үйлчлэлийн ахлагч загцур нь хэдийгээр бид дэлхий дээр амьдарч байгаа боловч бид Христийн нэгэн бие гэдгээ үргэлж санаж бие биенээ уучлах, хайрлах, хүндэтгэх явах талаар залуучуудаа эзний үгийг дамжууллаа. Энэ цагийн дараа залуучууд хамтдаа тоглож нөхөлцгөөлөө. Галил Монгол цуглааны хувьд хамтдаа нөхөрлөх үйлчлэлийг онцгой үйлчлэл гэж үздэг. Энэ нь бидний дотор Бурхны хаанчл байдаг учраас бид бие биентэйгээ дотн нөхөрлөж, Христийн биеийг улам батжуулж, цаашлаад итгэгчдийн итгэл, Бурхныг мэдэх хүсэл болон итгэлээрээ тууштай амьдрах нь чиглүүлж өгдгөөрөн үнэлэв. Агапа хөдөлгөөний шугамар Солонгост Монгол хүүхдүүд эмчлүүлээд буцлаа. Солонгосын Хуас үйлчид 28 жил 6 сар төрийн бус байгуулдаг. Hyundai эмнэлэг Монголын Дэмтүг болон Солонгостой Галил Монгол цуглааны хамтарсан Агапа хөдөлгөөнөөс 10 сар төрөлхийн түнхний мустралтай хөл мөрний ясны гэмтэлтэй 3 хүүхэд нэг том хүнд халдаа хийж өглөө. Архангай аймгаас ирсэн Бажиням хүүгийн хувьд хурдны морь унаж байгаад ойцсноос хөлний шундаа гэмтэл авчээ. Хүүгийн хувьд жилийн турш хаалгаа эмчилгээ хийлгэсэн боловч эмчилгээний дүн нь сайжирсангүй. Харин Hyundai эмнэлгийн эмч нарын тусламжтайгаар хаалгаа эмчилсэн боллоо. Улаанбаатар хотоос ирсэн Баярцэг охин нь 2009 онд сургууль дээр явж байгаад мөрөө хугалжээ. Эмчилгээ хийлгэсэн боловч нэг жилийн дараа дахин өвчин орж гарынхан хөдөлгөөн саарсан байна. Мөн дахин хаалгаанд орсны дараа 51 хоног цавьтай байснаас гар нь хөдөлгөөнгүй хатан гарчжээ. Энэ удаагийн хаалгааны дараа заавал хийх ёстой давхарлыг сайн хийж чадвал гараа бэрэн хөдөлгөөнд оруулах боломжтой гэж физик эмчилгээний эмч нар хэлсэн юм. Одоо ингээд зэрэг хамгаалах гэдэг нь хүмүүс заавал зэрэг хамгаалах мөрөд үйлдэх зүйлээ хамгаалах. Сайн санаа нэгэн зүйл заавал хайрлах. Мөн одоо Баярцгийн эд шинэ баяр Улаанбаатар телевизээс зохион байгуулдаг мөрөөдөл бийдэг нэвтрүүлэгт ханснаар уг нэвтрүүлгийнх нь Баярцгийн бүсэлтийг хүлээн аван Солонгост ирсэн байгаатай нь бид тааралдаж нэвтрүүлгийнхэн талаар сонирхсон юм. Юу манай нэвтрүүлгийн гол зорилго бол ерөөсөө нэгэн үндэс тавих юм. Тэгээд ундаас тавих шүү. Энэ хадгалаад халуус болон гараа шинэ гэсэн нэвтрүүлэг хийсэн үзэгчдээ. Тэгэхээр ерөнхийдөө бидний одоо хүмүүс туслах гэсэн гол санаа бол батж явдаг. Дарн тамгийн халах гол сумаас Бадармаа ихч хүүгийн хамт ирсэн бөгөөд хүү эрдэнэ сүрэн түнхний моторол болон хүзүүний бэлтгэж засах нийслэлийг хийлээ. Ээж Бадармаа 32 жил түнхний моторолтой явж чадахгүй байсан түүнд хийсэн хагалгаа нь амжилттай боллоо. Одоо тэрээр өөрөө явах тасгал хийж биеийн байдлыг сайжруулж байна. Солонгос ирж эмчлүүлэх гэж ирсэн монголчуудын хувьд өрөө таних мэдэх хүнгүй хоол унд идэж уух нь тааш тохирохгүй цаг агаар хил ус гээд олон бэрхшээл нэг дараас ундран гардаг. Харин манай цуглааны итгэгчид өөрсдийн цаг зав ажил төлөвлөлт зохицуулан зүрх сэтгэлээсээ асарч орчуулга болон материалыг үзүүлээд туслах, дэмжих, эзний авралын сайн мэдээг дамжуулах үйлчлэлүүдийг хийсээр ирсэн юм а. Та баярлалаа. Та хаалгам тэр юм баярлалаа. Та бүхэнд Галил Монголоос зохион байгуулсан үйл ажиллагааны товч мэдээллийг танилцуулж байна. 10 сарын 10-ны өдөр Тэлийн амжилт дараагийн хэмээгээр Галил Монголын ахын бүсийг эзний дуусан газар төлөвлөсөн түүний залбир зүйлээр гаргасан. Хамгийн ихэнх болон Барнабын ихэнх манай залуу өнөр цэнгэргүй. Исраил дэвсэн нарын шийдвэрний дэлгэн гон Галилийн ахын дүүс нь энэ зүйлийг зөвлөө. Шинэ зүйлийн анхаарал татсан сургалтыг төгссөн төгсөгчдөд хэсгээ гацууллаа. 10 сарын 31-нд Монголын Евангелийн эсийн нарийн бичгийн дарга пастор Батбол өргөдөн эзний үгийг хуваалцлаа. Солонгост Монгол Христийн цуглаануудын хөл бөмбөгийн анхлаар хязгаар зохиогдсон болохоор 1 сарын дараа Герман Галил багууд ахын мэдээлэл тоглолтоо хийжээ.
онцгой мэдээг төлөвлөлээ. Өнгөрсөн 9 сард мэдээсэн дэлхийн томоохон хэмжээний наадам болох Bible Expo 2010 наадмыг бид суралцаад билээ. Уг наадам нь өнгөрсөн 8 дугаар сарын 27 нийт төлөвлөгөөтэй байсан боловч Солонгос болсон хүчтэйхаас эхний улмаас гаригдсан байсан сүмрэг нуржээ. Амийн гэрэл, хайрын гэрэл, найзын гэрэл гэсэн ураатай явагдаж байгаа наадмын үзмөрүүдийг 15 тэрбум воноор босгосон ба зохион байгуулагч нарын өгдөж бугаар гадаадын 300 мянган гаруй зочид дотоодын 5 сая хүн үлэн гэж төлөвлөснөд дуртаж байсан юм а. Bible Expo-нд Библийн эхлэл номоос ичэт ном хүртэх олон янзын төрлийн урлагийн бүтээлийг харуулсан байна. Дотроо хуучин гэрээ, шин гэрээ, Библиэр аялах, Библийн музей зэрэг хэсгээс бүрдсэн бөгөөд хуучин гэрээнд Давидын цамхаг, Улаан тэнгисийн гайхамшиг, сүлдэх байлсан Мосегийн байхан, Соломон хааны ордон, харин шин гэрээний хэсэг Зарламын зам, уулан дэх сургаал, Петрийн хүчил, эзний заасан гуйлт зэрэг үзмөрүүд тавигдсан байна. Библиэр аялах хэсэгт Солонгийн түнэл, Яваажийн эзлүүд, Ногийн зай, мөн Библийн музейд нь сайн мэдээ ярагч мод Багтаадын түнэл гэх мэт олон бүтээлүүд оржээ. Эдгээрээ сонирхолтой Ногийн завийг Библиэлд хэмжээний дагуу 400 мянган гаруй шилэн дагаад хийсэн нь шүнийг гэрэлтэх зорилготойгоор бүтээжээ. Бабелийн санхүү 31 м өндөртэй асар томоод хийгдсэн ба 250 мянган гаруй тавгаар бүтээгдсэн байна. Эдгээр том байгууламжуудаас гадна Адаадын алдартай зураачид болон Солонгосын олон уран зураачид байлагчдын хийсэн уран бүтээлүүдийг багтаажээ. Бас нэг сонирхолтой гэсэн 300 м талбай дээр Библийн бүх үйл явдлыг жижиг хэмжээний төрсөн харуулсан байлаа. 12 дугаар сарын 31 хүртэл үргэлжлэх наадмын үеэр Мосе, Самсон, Эстер зэрэг жүжигүүд тавигдаж, үзэгчдийн бүтээл болгон зохион байгуулагч нар бүтэлсэн юм а. Солонгосын олон нийтийг хамарсан наадмууд нэг бол Хай Соул наадам хаалтын үйл ажиллагаа хийлээ. Анх 2003 оноос зохион байгуулж ирсэн энэ арга хэмжээ жилээс жил өргөжин зөвхөн солонгосчууд бус гадаад улс орныг хамарсан өргөн цаг үеийнхээ арга хэмжээний нэг болжээ. 2010 оны Хай Соул үйл ажиллагаад 200 орчим үнэгүй тоглолтууд болж бүх үйл ажиллагааг сая 900 хүн үзэж сонирхсан байна. Хай Соул наадмын хаалтын арга хэмжээний нэг бол салитны баяр, ангааны нэрээр 10 дугаар сард болж өнгөрсөн. Энэ баярыг зохион байгуулах ажил дотоодын 31 багаас гадна 12 улсын 70 гаруй багаар хамтран удирдсан байна. Салитыг төрөл бүрийн хэлбэр дүрс, өнгөөр гаргасан үзэгчдэд гайхшруулан тэдний уухайн дуу хоолой таслахгүй байлаа. Ялангуяа хангааны гүнээс урсан гарах салитыг хараад бүх хүмүүсийн сэтгэлийг хөдөлж басан алгадч хүлээж авсан юм а. Олонний хөл зурласан газар худалдаа намайг заавал байдаг шиг тэнгис тулсан үнэтэй хоол хүнс болон бараанууд мөн загдаж байгаа харагдсан. Хамгийн сонирхолтой энэ арга хэмжээний үеэр төв зам болон хам урны гүүрэн дээрх замын бүх хөдөлгөөн зогссон байлаа. Солонгос орны хувьд цочирч тээвэрлэх үйл ажиллагаан дээр сайн ч гэсэн энэ удаад олон сая хүнийг нэгэн зэрэг суулгах автобус олдохгүй байгаа нь бага зэрэг хүмүүсийг сандралд оруулсан юм а. Ямар ч тач энэ баярыг зорин нэрж үзэх үзэгчдийн тоо жилээс жил нэмэгдэж байгаа нь энэ арга хэмжээ хэд зэрэг хүмүүст хүрч байгаа нь илт харагдаж байлаа. Манай мэдээллийн хөтөлбөрөөр сонирхсан танид бүгдний амар амгалан өнгийн үед байх болтугай гэж юуж байна. Баярлалаа.